Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийн бичлэгтээ би iPhone 14-ийг unboxing хийх гэж байна. Тэгээд хамтдаа харцгаая. Та бүхэн мэдж байгаа iPhone 14-ийг 9 сарын 7-нд нээлт хийсэн. Тэгээд Тайванд болохоор 9 сарын 17-наас эхэлж худалдаанд гарсан. Тэгээ урьдчилан захиалга өгсөн хүмүүсээ 17-наас эхэлж хүргэж ирнэ гэсэн. Тэгээд би 9 сарын 13-нд захиалсан байсан. Харин өнөөдөр 9 сарын 17-нд ингээд утас маань хүрээд ирлээ. Тэгээд яг энэ Taipei-д байдаг Apple Store-оос захиалсан. Тэгээ шууд ингээ өнгөө хүргэгдээд ирдэг. За одоо бүгдээрээ задлж үзцгээе. It helps the speaker lead his audience into the scene he described by creating an imaginary picture. Usually it's something that moves. За одоо би хуучин утаснаас мэдээлэлээ дамжуулах чинь тэгээд энэ гарч байгаа зүйлийг шууд энэ камераараа энэ миний хуучин утсан дээр харагдж байгаа энэгээр сканах юм байна. Тэгэхээр бүх мэдээлэл дата шууд шилжих юм байна. За утсаа асааж байна. Одоогоор би XR-аар бичлэг хийж байна. Утсаа асаахыг хүлээж байна. Би ийм цэнхэр өнгийг сонгосон байгаа. Тэгээ өмнө дандаа хаар юм уу цагаан iPhone барьж исэн. Тэгээд яг ийм юу өнгнөөс завсрынх нь одоо ийм өнгнөөс сонирхож үзмээр санагдаад тэгээд ийм цэнхрээ захиалсан байгаа. За хийцлээ. За нөгөө масктай үедээ бас ингээд Face ID-гаа тохируулчих болох юм байна. За энийг дараа тохируулъя гэдэг. Селфи камераар бичиж чинь. Селфи камер нь яг артлын камертайгаа адилхан пикселтэй гэсэн учраас туршиж үзэж байна. За iPhone 14-ийн тухайд 6.1 инч буюу iPhone 13-аас арай жоохон өндөр, арай жоохон нарийнхан болсон гэсэн үг. Тэгээд яг 13-тай адилхан A15 Bionic chipтэй. Тэгээд RAM-ны тухайд болохоор 6 болж нэмэгдсэн байсан. Энэ нь илүү хурдан тоглоом тоглодог хүмүүс болоо олон үйлдэл зэрэг хийдэг хүмүүст илүү тохиромжтой гэсэн үг. За тэгээ 3-тай харьцуулахад камер бас нэлээд сайжирсан. Бас шууд фокусыг өөрөөр тохируулдаг болсон байлээ. Тэгээд арай жоохон хөнгөн 13-ыг бодвол арай жоохон хөнгөн байсан. Та бүхэндээ баярлалаа. Баяртай.